байна уу? Оо байна. Сайн байна уу? Мөнхөт өгч дээр. Тийм нам. За өдрийн төгөргөө өдрийг сайхан өнгөрүүлж гинөө та. Сайхан өнгөрүүлж гинэн. За бидний нийслэл Улаанбаатар хотоос удастай амтчилгээ дэлхийн монгол чууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юу юм танд төрсө өдрийн баярын мэндийг хүндэтгэе үргэ. За баярлалаа. За манай радиогоор дамжуулаад Чех улсад суугаа таны хамгаас хайрт охин Уран Баяр Хүргэн Мартин Зээхүү Тэмүүжин гурваас нь танд зориулаад амтчилгээ илгээсэн байгаа юм шүү. За баярлалаа. За тэгээд сайхан хүүхдүүдээс нэлгэсэн амтчилгээг танд дамжуулж өгье. Юуны юм ээжтэй хорвоод мэдэлсэн хос хий сайх өдрийн нөхө баярын мэндийг хүндэтгэн хоргож байна. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ачаад ээж минь таньдаа би хайртай. Хатуутай зөөлөнтэй амьдралын ноч чаварт хажууд минь байдаг таньдаа баярлагдах шүү ээжэ. Баяр жаргал минь таныг л байхад өөрч, багтам амжилт минь таныг л байхад өндөрсөж, од хиймэр минь таныг л байхад гэлэлцэж, оршлон ертөнц таныг л байхад дэндүү сайхан байдаг. Боцоо заяа хайрлан унгаж төрүүлсэн ээжийнхээ буйныг борхон зүрхний угаас дээдлэн хайрлаж явъя. Оршлонд бидэнд гэрэл түгэхийн эхлэл онцгой өнөдөр тань төрсө өдрийн баярын мэндийг ээжтэй хүндэтгэн хүргэж байна. Хүүхдүүд нь сайхан ээжээрээ хаанч явсан ба хархаж, ийм сайхан ээжтэй дэ дэндүү их баяртай явдаг. Ээжигээ уурлуулж, гомдоож байсан болоочлаарэ таныгаа маш их санаж байна. Ээжтэй хязгааргүй хайртай шүү. Миний төрсө өдрөө сайхан тэмдэглээрэ гэдэ. Дуучин амархуу отгон жаргал хоёрын дуулсан ижимийн дэргэд байхад хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Аа, байна. За, хоёул хүүхдүүд ихэнх тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Ичинэн дэргэд байха. Хаури шуу цагаасаа нэртэрдэ. Хартсны усан голосон эхэлж гистэ. Дэргэд байгаа болсон хартсны усан голосон эхэлж гистэ. Илсэн говийн ширхэг таагаар ээж дэвээ дэндүү хайртай.
Эвэлсэн сөөгөн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Нарлаг хорвоод жаргах биеийг надтай ээж минь заяасан бэлээ. Ухаарчгүй цэгвэг энэ сэтгэлийг минь уучин болгонд итгэсэн бэлээ. Ачтай төрсэн сайхан ээжтэй азтай мэдэлсэн өрн бие юм аа. Цэвэр ариухан ээжийнхэн сэтгэлд цэцгэн улам мэдэлсэн бэлээ бэ. Охин нь сайхан ээжээрээ хаанч явсан бахархаж үнэхээр ийм сайхан ээжтэй дэ. Дэндүү их баяртай явдаг үргэлж хөөхтүүдэй гэдэг ээжтэй хязгааргүй хайртай шүү тэндээ. Төрсө өдрийн баярын мэндийг хүргэж байна гэдэг. Аа чех усад цуугаа хайрт охин уран баяр хүргэн Мартин зээхүү Тэмүүжин гурваас нь хамгаас хайртай ээж мөнх хоттой илгээс өмтчүүлгээ гэдэг өнгөц цаг хүрглээ. Иргэд мөнх хот өгчтэйг олбогдъё байна уу? Баярлаа. За хайртай хүүхдүүд ихэнх илгээс өмтчүлгээ таалагдсан болбоо танд. Оо мөнхтэй таатай баярлаа мэтөө. За яг одоо нөхөө мөчөөд. Яг одоо хүүхдүүд нь хоёулынх нь яриагаа сонсоод цоож байгаа. Танд хүүхдүүдтэй хандаж хэлэх үг байгаа болов? Аа, эхний хүүхдүүд та хаалт байгаад байна. Хөөе, хаалт маш их байна шүү. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? За, энэ хүмүүс Энэ хүмүүсчлэгээ мөнх хотөгчд маань бас гинтийн билэг олсон баха. Таныхаа амьдралд энэ хорвогийн хамгийн сайн сайхан хэрэг үсэй амьдрал наад шаргалаар дөрөнг ажил уулсан өргөж бүтэмжтэй байхыг хүсэн гэрой. Өнөөдөр өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяраа сайхан тэмдэглээрэ та. За, ерөөд баттай. Баярлаа. За, бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай. Баярлалаа.